Yeah. Энэ бол Лхагва хүүгийн Цэрэгт явах гол. 9 сар гарлаа, эх орон дуудлаа. Цэргийн зарлан ирлээ, одоо ажил дууслаа. Эр болох дөхлөө, ээж яв гэж хэллээ. Залуу хүн байна да, жил яваад ирье. Сургуульд орох нэг жил ажил хий гэж бодсон. Улс дуудаад байхад биеийг яаж нуух вэ? Лхагва юу гэж дуусах вэ? Бусдад юу гэж уусах вэ? Эрүүл мэндийн үйлчилгээнд ороход үсээ хусах уу? Ээжээ, би жил цэрэгт яваад ирье. Цээжээрээ хил хамгаалж байгаад ирье. Ээжээ, би жил цэрэгт яваад ирье. Цээжээрээ хил хамгаалж байгаад ирье. Цэрэгт олон эрчүүд хамт байдаг гэсэн үү? Тэгвэл явахын өмнөхөн баруун гарыг хэсгэн. Цэрэгт муухай харах юм бол шанаа өгдөг гэсэн үү? Тэгвэл энэгээр харцаа би кавай харцаас илгэн. Аавын хүүхдүүдийн дунд дараг чаргаа олно. Анх удаа явж бай тараг тэвэр болно. Хэний хүүхдийг хэн гэх үү олон хүнтэй таарна. Хөл цэрэг мөр цэрэг хөдөлгөөрөө таазаа. Өө юм баарны дуу болчихоо. Ээжээ, би жил цэрэгт яваад ирье. Цээжээрээ хил хамгаалж байгаад ирье. Ээжээ, би жил цэрэгт яваад ирье. Цээжээрээ хил хамгаалж байгаад ирье. Ээжээ, би жил цэрэгт яваад ирье. Цээжээрээ хил хамгаалж байгаад ирье. Ээжээ, би жил цэрэгт яваад ирье. Цээжээрээ хил хамгаалж байгаад ирье. Энэ хүртэл сонссон бол одоо үнэн хэлье. Үнэн сэтгэл нээх юм бол би явах гээгүй. Ээж рүүгээ залгасан одоо яваа гэсэн. Эх орондоо ч биш ээж тушааж хэлсэн. Одоо тэгээд яаж хөө явж үзээд ирье. Бяцхан зүрхэндээ нэг цог гасаж үзье. Цэрэгт харин утас барьж болдгоо гэсэн. Байж та. Тэгэхээр чин Лхагва студи пэйж маань жил намгүн байх нэ. Оо зэлэгч..